Сайн байцгаана өрхөм хүндэт үзэгчдээ. Зар Мэдээ Сонин редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжид нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ Зар Мэдээ Сонин шинэ дугаарт гарсан автоламбаар болон банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллүүдээс хүргэх гэж байна. Хамгийн ихэнд танилцуулах автоламбаард маань Флорестаар автоламбаард. Флорестаар автоламбаард нь автомашин барьцаалсан хурдан шуурхай үнэлгээ өндөр зээлийг олгож байна. Хаяг өгөөмөр захаас зүүн тийш МТ Кологийн замын эсрэг талд Флорестаар автоламбаар, хаяг 2 Сапоро миний захын дэргэд намир төв дотор Флорестаар автоламбаард. Утас 95 тэгтэг 1976, 9567 тэг 711. Одоо та бүхэнд Финанс Стор банк бус санхүүгийн байгууллагыг танилцуулъя. Финанс Стор банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99.11-т дугаар барьцаалан 2.9-өөс 3.9% хүүтэй шуурхай зээлийг өдөрт нь олгож байна. Хаяг хүнсний 1.12-ын А байр 2 давхар 29 тот, холбоо арих утас 85.18, 8840, 85.8, 8850, 85.8, 8860. Дэлгэр сүлт компани мөн автомашин барьцаалсан бүх төрлийн зээлийг олгож байна. Автомашин барьцаалсан зээлийг 20 минутанд багтаан олгоно. 3-5% хүүтэй, утас 8875 33 37, 88 тэг 5 34 29, 70 тэг 43 44, 89 36 36 63. City Partners банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө барьцаалсан шуурхай зээл олгож байна. Утас 94 тэг 2 88 99, 70 14 48 тэг 8. Diamond очир банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99.11 болон 88.11-т дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Зээлийн хүү 2.9-өөс 3.9% хүүтэй. Утас 9079 99 99 91.11 62 75 96.1 62 75. Ахин банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автозогсоол, автомашин бүгд найрамдах Солонгос улсын виз хүсэгчдэд зориулсан зээл 99.11-т дугаар зориулсан зээлийг олгож байна. Зээлийг өдөрт нь шийдвэрлэн 1-ээс 18 сарын хугацаатай 3.6-аас 3.9% хүүтэй. Утас 70.18 70 78 88.10 55 34 99 35 20. Ундрам автоламбаард нь автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашинаа унаад болон битүү гаражид байршуулаад зээлээ авах боломжтой. 3-5% хүүтэй зээлийг 10 минутанд багтаан шийдвэрлэнэ. Утас 88 тэг 8 12 99 15 55 86 25 55 55. Гигэн автоламбаард нь бүх төрлийн суудлын автомашинуудыг барьцаалсан зээлийг олгож байна. Автомашинаа унаад болон байршуулаад авах боломжтой. 8-аас 24 сарын хугацаатай. Утас 70 тэгтэг 67 тэгтэг 80 44 67 тэгтэг. Evolution Holding компани мөн автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашинаа унаад явах боломжтой зогсоолд байршуулах болон оны хязгааргүй эргэн төлөлтийн үеийн хатан нөхцөлтэй хугацаа урт үнэлгээ өндөр түргэн шуурхай зээлийн шимтгэлгүй зээлийг олгож байна. Утас 88 20 43 53 80 30 43 53. Алтан нохой автоламбаард нь бүх төрлийн автомашин механизм барьцаалсан зээлийг олгож байна. Хаяг Баян зүрх дүүрэг 13 дахь хороолол халдвартын эмнэлгийн чанга хойно. Утас 99 99 90 80 тэг. Сонг банк бус санхүүгийн байгууллага нь автомашин болон үл хөдлөх хөрөнгө барьцаалсан зээлийг олгож байна. Мөн орон сууц үйлдвэр үйлчилгээний зориулалттай объект, хашаа байшин, газар барьцаалсан зээлийг олгоно. Зээлийн хүү 3.5% хүүтэй, автомашин барьцаалсан зээл 4-өөс 4.5% хүүтэй. Утас 77 11 79 94 94 тэг 4 22 32 94 тэг 5 22 32. Кэш автоламбаард нь автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашинаа унаад болон хадгалуулаад зээлээ авах боломжтой. Утас 70 тэгтэг 75 тэгтэг 80 30 тэгтэг 36. Баянтэг шаархан автоламбаард нь 99.11-т дугаар болон автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Утас 96 63 63 41 70 тэгтэг 16 32 88 33 10 77. Монгоро Матрикс Гинко банк бус санхүүгийн байгууллага нь бизнесийн зээл, автлизинг, оюутны төлбөрийн зээл 99.11-т дугаар барьцаалсан зээл хэрэглээний зээлийг түргэн шуурхай олгож байна. 2.5-аас 3.5% хүүтэй. Утас 99 тэг 7 48 тэг 4 94 тэгтэг 29 77. Тайхар ундраг инвест банк бус санхүүгийн байгууллага нь автомашин үл хөдлөх хөрөнгө мөн уул уурхайн хоног төхөөрөмж барьцаалан 3-аас 3.5% хүүтэй зээлийг олгож байна. Утас 99 10 72 58 89.11 тэг 1 тэгтэг. Шаатл банк бус санхүүгийн байгууллага нь автомашин үл хөдлөх хөрөнгө барьцаалан 3-аас 4% хүүтэй зээлийг олгож байна. Утас 95 тэгээс 85 99 99 тэгээс 77 34 31 94 83 94 тэг 4 19 81. Найз автоламбаард нь автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Мөн 99.11-т дугаар барьцаалсан зээл олгоно. 3-аас 5% хүүтэй. Утас 77 15 20 30
99 91 55 98 66 66 26. Прамрет банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц автомашин 9911-тэй дугаар хашаа байшин барьцаалсан зээл олгоно. Утас 7011 тэг 237 99 70 тэг 4. Тэнгэр номоо автоламбард нь автомашин барьцаалсан түргэн шуурхаа үнэлгээ өндөр зээлийн шимтгэлгүй хүү бага зээлийг олгож байна. Утас 9110 17 17. Финг Инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Орон сууц барьцаалсан зээлийг өдөрт нь багтааж шийднэ. Автомашин барьцаалсан зээлийг 2-4 цагийн дотор шийднэ. Хаяг 5 дугаар сургуулийн баруун талын 47 дугаар байрны 6 тод. Утас 9114 97 тэг 7 31 36 22. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц 9911-тэй дугаар автомашин, дулаан зогсоол, хашаа байшин, объект талбай барьцаалсан зээлийг олгож байна. Утас 86 тэг 77 9086 тэг 77 9033 26 75. Fuji Capital банк бус санхүүгийн байгууллага нь автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Утас 77 10 20 20 80 60 20 80 70 20 20. Өсөх харва банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Орон сууц 12-оос 18 сарын хугацаатай 3-4% хүүтэй, хашаа байшин 12-оос 18 сарын хугацаатай 4-4.5% хүүтэй, автомашин 12 сарын хугацаатай 4-5% хүүтэй зээлийг олгож байна. Зээлийг өдөрт нь шийднэ. Утас 76 11 77 99 89 22 53 85. Financial Triple Group банк бус санхүүгийн байгууллага нь бүх төрлийн зээлийг олгож байна. Орлого нотлохгүй 2 цагийн дотор зээлийг олгоно. Хугацаа урт мөн зээл чөлөөлнө. Зээлийн 3-4% хүүтэй. Утас 76 10 14 14 99 97 97 42 88 25 11 23. Дараагийн танилцуулга хавт ламбард манай автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Мөн автомашин шинээр худалдан авахад 70% төлөөд 30%-ийг зээлээр авах боломжтой. Утас 94 тэг 6 66 66 89 тэг 6 66 66. Алтан цус капитал компани нь автомашин болон 9911 8811-тэй дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Үнэлгээ өндөр хүү багтаа найдвартай зээлийг олгоно. Утас 99 тэг 6 тэг 679. Эба Инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц барьцаалсан зээл 3-3.5% хүүтэй, автомашин барьцаалсан зээл 4% хүүтэй зээлийг олгож байна. Утас 88 тэг 6 82 42 36 18 99 99 15 96 67. Сайн чулуу тудлаг компани мөн автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашин барьцаалсан 3-5% хүүтэй, хурдан шуурхаа найдвартай зээлийг олгоно. Утас 77 тэг 7 87 57 91 91 87 57 99 тэг 32 43. City Finance банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин автомашин үл хөдлөх хөрөнгө барьцаалсан зээлийг олгож байна. Утас 70 тэг 83 30 99 10 83 30 99 20 79 70. Зээл зууч цэг эмэн нь орон сууц хашаа байшин автомашин газар бусад үл хөдлөх хөрөнгө болон барьцаалсан зээлд ямар чимтгэлгүй шуурхаа найдвартай зуучлана. Утас 77 77 57 77 99 99 тэг 6 52 88 10 тэгс 52. Прокердэд банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин автомашин 9911 99 88 11-тэй дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Мөн ховшлогдсон газар барьцаалсан зээлийг олгоно. Хүү 3-5% хүүтэй 1-12 сарын хугацаатай. Таны дуудлагаар бид очиж үйлчилнэ. Утас 90 тэг 5 61 91 99 тэг 5 50 тэг 3 99 11 61 91. Нэг цагийн төвлөрсөн үйлчилгээтэй нийслэлийн шуурхаа автоламбард нь 2-4.9% хүүтэй зээлийг олгож байна. Мөн таны худалдан авч буй автомашиныг барьцаал зээл олгох нь бичиг баримт шаардахгүй. Хаяг чингэлтэй дөрөв 5 дугаар хороо нисдэг машины талд бэс центрийн 301 тод. Утас 88 тэг 4 66 66 86 тэг 4 66 66. Хаяг 2 хан уул дүүрэг 19 дугаар хороо апо компанийнхоо UBC тэжиж буудлын 303 тод. Утас 88 тэг 4 55 55 86 тэг 4 55 55. Хаяг 3 Баянгол дүүрэг 6 дугаар хороо гүгшүү цамхаг 704 тод. Утас 88 тэг 4 22 22 88 тэг 4 33 33. Хаяг 4 Баян зүрх дүүрэг 1 дугаар хороо Мартин хотод Норд центр 110 тод. Утас 88 тэг 2 22 22 86 тэг 2 22 22. Үзэгч та бүхэн маань Зар Мэдээ Сонин шин дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номын сүлжээх дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандлтгийн худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн ИП-цэг Зар Мэдээ зэг линкэд хандаснаар Зар Мэдээ Сонин шин дугаарыг онлайнаар худалдан авах бүрэн боломжтой. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.